Оройн төргийн үзэгчтэй MBC-ээс мэдээллийн хөтөлбөрийн баасан гарагийн дугаар эхэлж байна. Мэдээллийн товчхонд анхаарал хандуулно. Манай аймагт үйлдвэрчдийн эвлийн хөдөлгөөний үүссэний 88 жилийн ой тохиож байна. Аймгийн цагтын газраас нээлттэй хаалганы өдрийг зохион байгууллаа. Аймгийн 2017 оны 3 дугаар удирлын нийгмийн эдийн засгийн статистик мэдээллийг танилцууллаа. Санхүүгийн боловсрол аян албан ёсоор нээлттэйгэлээ. 50 Монголын хамтын ажиллагааны нийгэмлэгийн дарга Хонконгийн тэргүүтээ төлөөлөгчид манай аймагт ажиллалаа. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүй анхаарал хандуулно. Эхний мэдээ. Энэ онд Монгол улсад үйлдвэрчдийн эвлэлийн хөдөлгөөнд үүсч хүчсэний 100 жилийн ой тохиож байгаа юм а. Өндөр ойн хүрээнд Увс аймгийн үйлдвэрчдийн эвлэлийн холбоо үе үеийн дэмжигчид 88 жилийнхээ ойг ёслол төгөлдөр тэмдэглэн өнгөрүүлж байна. 88 жилийн баярын арга хэмжээ буурал даргынхаа хөшөөнд цэцэг өргөж хүндэтгэл үзүүлснээр эхэллээ. Монгол улсад үйлдвэрчдийн эвлэлийн хөдөлгөөнд үүсч хүчсэний 100 жилийн ой энэ онод тохиож байна. 1917 онд одоогийн Сэлэнг аймгийн Өрөөгийн алтын уурхайд ажиллаж байсан Орос Монгол ажилчид хөдөлмөрлөх эрхээ хамгаалахаар тэмцснээр Монгол улсад үйлдвэрчдийн эвлэлийн хөдөлгөөн үүсэх суурийг тавьсан төвхтэй. Өдгөө 100 жилийнхээ босгыг давж буй Монголын үйлдвэрчдийн эвлэлийн байгууллага 450 мянган орчим гишүүн дэмжигчдтэй 22 салбар холбоо, мэргэжлийн үйлдвэрлэлийн 14 салбар холбоотойгоор үйл ажиллагаагаа явуулж байгаа юм а. Мөн сонгийн амралт сувилийн газар, хөдөлмөр нийгмийн харилцааны дээд сургууль, Монголын үйлдвэрчдийн соёлын төв ордон, айлбаа зочд буудал гэсэн харьяа газруудтай Монголын томоохон төрийн бас байгуулга билээ. Засгийн газар ажил олгогчдын эзэдийн холбоотой Монголын үйлдвэрчдийн эвлэлийн холбооны 2 жил тутамд хөдөлмөр нийгмийн зөвшлийн 3 талтай улсын хэлэлцээр зохион байгуулдаг бөгөөд гэрээний биелэлтэйг засгийн газраас удаа дараа шахан шаардаж хөдөлмөрчдийн дуу хоолойг төр засагт хүргэснээр ирсэн билээ. Тэгвэл манай аймагт үйлдвэрчдийн эвлэлийн байгууллага байгуулагдаж аймгийнхаа хөдөлмөрийн хүний төлөө тэдгээрийн нийгмийн хамгааллыг сайжруулахын төлөө ажиллаж эхлээд даруй 88 жил өнгөрчээ. Аймгийн үйлдвэрчдийн эвлэлийн холбоо 100 жилийнхээ ойг тохиолдуулан 100 бүтээлч ажил хийхэд төлөвлөсөн бөгөөд одоогоор 80 гаруй ажлыг нь хийж хэрэгжүүлэн үр дүнгийн үзээд байна. Энэ өдөр аймгийн үйлдвэрчдийн эвлэлийн 88 жилийн ойг тэмдэглэн өнгөрүүлж байгаа бөгөөд үе үеийн ахмад зөвтгөлтнүүд одоо үйлдвэрчдийн эвлэлийн байгууллагад сэтгэл зүрх гарган ажиллаж байгаа гишүүд дэмжигчид марш хилэмжээгийн зэдэн балын хөшөөнд цэцэг өргөж хүндэтгэл үзүүллээ. За өнөөдөр бас энэ түүхэн үйл явц манай хөдөлмөрийн хүмүүс өнөөдөр 100 жил Монгол орныхаа хөгжил цэцгэлтийн төлөө халуун амбуланс тусаа үл хайрлан сайхан ажиллаж хөдөлмөрлөж бидний ийм сайхан хөгжиж байгаа ийм сайхан хөгжсөн эх орныг өнөөдөр манай ахмадууд авчирсан. Энэ ахмадууд маань өнөөдөр бол түүхэнд алтан үсгээр бичигдэх бидний бахархан дуурайх хайрлан хүндэтгэх ийм сайхан хүмүүс байгаамаа. За Увс аймгийн үйлдвэрчдийн эвлэлийн холбоо 100 жилийн байгаа угтаа 100 ажил төлөвлөж 80% одоо өнөөдөр манай үйл ажиллагаагаа явуулж байна. Тэгэхээр аймгийн үйлдвэрчдийн эвлэлийн холбоо 4 жилд бол энэ зохистой хөдөлмөрийг одоо сайжруулж нийгмийн түвшлийг хөгжүүлснээр манай иргэд хөдөлмөрийн хүмүүсийн амьдрал дээшиж орлого нэмэгдэж ажилгүйдэл ядуурлыг одоо бууруулахад маш чухал ач холбогдолтой гэж үзэж байна. Ер нь бол үйлдвэрчдийн эвлэлүүд бид нар өнөөдөр хий хоосон тэмцэж жагсахын голлогоо биш бид нар судалгаа тооцоон түшиглэж шинжилгээ ухааны үндэслэлтэй одоо ажлаа зохион байгуулж цаашдаа ер нь бол хүнийхээ төлөө энэ хүн гэдэг эрдэнэт одоо хөдөлмөрийн хүмүүсээ бид нар хайрлаж баялаг бүтээгчдэд нийгмийн баялагийг одоо шудраг хуваарлахад анхаарал хандуулж ингэж ажиллана гэж бодож байна. Баруун цэнхэр хязгаар Увс аймгийн маань ард иргэд хөдөлмөрчд маань үйлдвэрчдийн эвлэлийн байгууллагын оруулсан хувь нэмэр бол их өндөр. Аймгийн үйлдвэрчдийн эвлэлийн холбоог бэхжүүлэх, иргэд хөдөлмөрчдийн цалин хөлсийг нэмэгдүүлэх, нийгмийн хамгааллыг сайжруулах, нийгмийн түншлийг хөгжүүлэх чиглэлээр бол одоо Монголын үйлдвэрчдийн эвлэлийн холбоо болон аймгийн үйлдвэрчдийн эвлэлийн холбоо бол түүхэн одоо энэ олон жилийн хугацаанд бол маш олон зүйлийг хийсэн байдаг. Та ялангуяа улс орныг хөгжүүлэхэд ажилчин хөдөлмөрчдийн амралт чөлөө цагийг зөв боловсон өнгөрүүлэх, цалин хөлсийг нэмэгдүүлэх, ажлын одоо таатай нөхцлөөр хангах хэмжлэн маш олон зүйлийг бол дурдаад баршгүй юм аа. Тэгээ өнөөдөр Монголын үйлдвэрчдийн эвлэлийн маань 2 дахь 100 жил руугаа бол одоо бид бүхэн маань түүхийнхээ хуудсыг бол нэг одоо явж байна. Тэгээ энэ бол бас их хариуцлагатай одоо он жилүүд бол энэ улс орны нөхцөл байдал, эдийн засаг, санхүүгийн байдал бол одоо цаг хугацааны асуудал гэж бид бүхэн харж байгаа. Үйлдвэрчдийн эвлэлийн байгууллага маань 100 жилийн түүхэн ухтаж олон ажил орон даяар сум хөдөө орон нутаг албан байгууллага аж ахуйн нэгж байгууллага гишүүн байгууллагын хүрээнд бол бид бүхэн тэмдэглэн өнгөрүүлж байна. Хамгийн чухал нь ойтой зориулж гишүүдийнхээ цалин хөлс нийгмийн хамгааллыг сайжруулах чиглэлээр бол олон одоо санал шаардлагыг тавьж ажиллаж байна. За мөн одоо гадаад дотоодын бас олон үйлдвэрчдийн эвлэлийн байгууллагын төлөөлөгчд маань Монголын үйлдвэрчдийн эвлэлийн үйл ажиллагаа, нийгмийн түншлийн асуудал, өнөөгийн одоо тулгамж байгаа асуудлын чиглэлээр бол Монгол улсад одоо өнгөрсөн 8 сард одоо хуран чуулж
Монголын үйлдвэрчний эвлэлийн байгууллагын одоо үйл ажиллагаанд бол үнэлт өгөлтөөгөө явсан. Ийхүү Монголын үйлдвэрчний эвлэлийн байгууллагын 2 дугаар зууны ажлын гараа эхэлж байна. Цаашид үйлдвэрчний эвлэлийн байгууллага иргэд хөдөлмөрчдийнхөө нийгмийн хамгааллын асуудлаар олон талт ажлыг зохион байгуулж төр засагтай хамтран ажиллах юм байна. Дараагийн мэдээ аймгийн цагдаагийн газрын үйл ажиллагааг иргэдэд түргэн шуурхай хүргэх зорилгоор цагдаагийн байгууллагын нээлттэй хаалганы өдрийг маршал Юмжаагийн цэдэн малын талбай дээр зохион байгуулж байна. Энэ үеэр Гардан тулааны үзүүлэх сургуульд болон эрэлж нохооны үзүүлэх сургуультуудыг тус хүрэлцэн ирсэн иргэдэд сонирхоллоо. Үйл ажиллагаагаа иргэдэд шуурхай хүртээмжтэй хүргэх тодорхой гэмт хэргийн гаралтыг бууруулах иргэдийн санал бодлыг сонсох зорилгоор цагдаагийн газар нээлттэй хаалганы өдрийн арга хэмжээг маршал Юмжаагийн цэдэн малын талбайд зохион байгууллаа. Энэ үеэр цагдаагийн байгууллагад ашиглагдаж байгаа техник хэрэгслийг танилцуулахаас гадна цагдаагийн албан хаагчид Гардан тулааны үзүүлэх тоглолт мөн эрэлж нохоо үзүүлэх сургуультуудыг хүрэлцэн ирсэн зочдод сонирхоллоо. За Увсан аймагт цагдаагийн газраас 2017 оны 10 сарын 13-ны өдөр нээлттэй хаалганы өдөр зохион байгуулж байна. За энэ арга хэмжээний зорилго гэх юм бол цагдаагийн байгууллагын үйл ажиллагааг иргэдэд шуурхай хүртээмжтэй хүргэх, тодорхой төрлийн гэмт хэргийн гаралтыг бууруулах, иргэдийн санал хүслийг сонсоход оршиж байгаа юм аа. За арга хэмжээний хүрээнд цагдаагийн газрын одоо тоног төхөөрөмж техник хэрэгсэл мөн иргэдэд одоо Гардан тулааны үзүүлэх тоглолт за эрэл хайгуулын нохооны үзүүлэх тоглолтыг бол үзүүлж за мөн урлагийн тоглолт үзүүлэх юм аа. За мөн сүүлийн үед гудамж салбан гэмт хэрэг гаралтыг бууруулахын тулд цагдаагийн газраас аймгийн зас даргын 2017 оны 10 сарын 9-ний А462 тот захирамж гаргуулна байгуулгаж явах нэгжиг нийтийн эргүүлэлт гаргаж байгаа юм аа. За энэ арга хэмжээ нь 2017 оны 12 сарын 31-ний хүртэл үргэлжлэх юм аа. Аймгийн цагдаагийн газар албан байгууллагуудтай хамтран нийтийн эргүүл хийж эхэлсэн бөгөөд энэ нь мөн цагдаагийн байгууллагын үйл ажиллагааг иргэдэд сурталчлах томоохон арга хэмжээ болж байгаа юм аа. Дараагийн мэдээ аймгийн зас даргын дэргэдэх статистикийн хэлтсээс сар бүр нийгмийн эдийн засгийн мэдээллийг өгдөг. Тэгвэл энэ удаад аймгийн 3 дугаар улирлын нийгмийн эдийн засгийн мэдээллийг та бүхэндээ хүргэж байна. Мэдээллийн дэлгэрэнгүй тодруулгуулангаараа хүлээн авч үзнэ. Хөдөлмөрийн салбарын тухайд бол одоо нийт 877 иргэн бол хөдөлмөр халамжийн хэлцэд бол бүртгүүлсэн байна. Энээс бол одоо 61.1%-ийг бол 15-аас 34 насны одоо залуучууд бол эзэлж байна. За боловсролын салбараар нь харуулах юм бол одоо 39.7% нь бол бүрэн дунд боловсролтой иргэд 31.1% нь бол одоо дээд боловсролтой иргэдүүд бол эзэлж байна. За нийт одоо хөдөлмөр эрхлэлтийн байгууллагад одоо бүртгүүлсэн захиалга ирсэн ажлын байрны захиалга бол давхарсан тоогоор 793 ажлын байр ирсэн байгаа. За үүнээс бол яг шинэ ажлын байранд бол нийт 424 иргэн бол ажлын байраар бол шинэ ажлын байраар бол зууршлагт орсон байна. За нийт оны эхнээс бол 2017 оны эхнээс бол нийт 2254 иргэн бол хөдөлмөр халамжт бол ажил хайж бүртгүүлсэн байгаа. За үүний одоо 24.5% буюу 553 иргэн бол яг одоо ажилд хөдөлмөрийн хэлцээрээ одоо зууршлагт орсон байна. За эрүүл мэндийн салбарын мэдээгээр бол одоо нийт 1539 их амарчаад нийт 1546 хүүхэд бол төрсөн мэндэлсэн байгаа. За эмнэлгийн нас баралтаар бол 316 хүн бол нас баралтаар бүртгэгдсэн. За амарсан их бол нийт 13 ихээр төрсөн хүүхэд бол 16 хүүхдээр нас барсан хүн бол бүртгэлээр бол 40 хүнээр бол одоо тус буурсан байна. За аймгийн хэмжээнд бол одоо нэлгсэн эндэгдэл бол эхний 9 сарын байдлаар 26 эндэгдэл гарсан. За энэ маань бол өмнөх оны мөн үеэсээ бол 14 эндэгдлэр буюу одоо 35% бол одоо буурс үзүүлэлттэй байгаа. 5 хүртэлх насны хүүхдийн эндэгдэл бол одоо 32 хүүхдийн эндэгдэл гарсан. За энэ маань бол одоо өнгөрсөн оныхоо мөн үеэс 14 хүүхдээр буюу 30.4% бол одоо буурс үзүүлэлттэй байна. За аймгийн цагдаагийн газраас ирдэг захиргааны мэдээллээр бол аймгийн хэмжээнд 265 гэмт хэрэг бол бүртгэгдсэн байгаа.
За 2017 оны одоо эхний 3 дугаар улирлын байдлаар бол 202 хүн бол тээврийн хэрэгсэл жолоот хийх асуулсан, торгуулсан. Мөн 107 хүн бол баривчлагдсан. За гэмт хэргийн улмаас бол 7 хүн бол нас орсон байна. За 121 хүн бол гэмтэж бисцсэн. За 244 иргэн бол одоо яг гэмт хэрэгсэлж хохирол одоо амссан одоо ийм үзүүлэлт бол байна. За тэгээд нийт бол одоо энэ 3 дугаар улирлын байдлаар бол нийт иргэд байгууллагад бол 309.2 сая төгрөгийн хохирол бол учраад байгаа. За энэ үүнээс бол одоо 254 сая төгрөг буюу нийт одоо хохирлын 82%-ийг бол одоо иргэн төлөгдсөн байна. За Монгол банкны мэдээгээр бол одоо иргэдийн хадгаламжийн үлдэгдэл бол 85.1 тэрбум төгрөгт хүрсэн байгаа. За энэ маань бол өнгөрсөн оныхоо мөн үеэс 12.1 тэрбум төгрөгөөр бол өссөн үзүүлэлттэй. За зээлийн өрийн үлдэгдэл бол 174.3 тэрбум төгрөгийн зээлийн өрийн үлдэгдэл. За энэ маань өмнөх оны мөн үеэс 7.8% одоо өссөн үзүүлэлттэй бол байна. За хугацаа хэтэрсэн зээл 6.3 тэрбум төгрөгийн хугацаа хэтэрсэн зээл байгаа. За энэ маань бол 3.2%-аар бол буурсан. За ер нь бол нийт одоо аймгийн хэмжээнд олгосон зээлдэгчдийн тоо бол 10.3%-аар өссөн үзүүлэлттэй. Мөн олгосон зээлийн хэмжээ бол 6.9% одоо өссөн үзүүлэлттэй бол байна. За намын сангийн тухайд бол одоо намын сан аймгийн төв намын сан дээр бол маш их олон төсөл хөтөлбөрүүд хэрэгжиж байгаа. Ховор намын сангаар бол одоо намын сангууд маань маш ихээр намын сан маань баяжигдсан байгаа. За үүнтэй холбогдуулаад бол уншигчдын тоо маань бол 4.5 мянган иргэн 32.1 мянган номыг бол одоо уншиж танилцсан гэсэн статистик мэдээ гарсан байгаа. За тэгээд уншигчдын тоо бол 40.6%-аар өссөн. Уншилсан номын тоо хэмжээ бол одоо 14.2%-аар одоо өссөн сайн үзүүлэлттэй байна. За төсвийн орлогыг бүтцээр нь харуулсан байна. За тусламжийн орлого бол одоо 58.5%-ийг бол эзэлж байна. За орон нутгийн төсвийн зарлагын тухайд бол 42.3 тэрбум төгрөгийн зарлага гарсан байгаа. Энэ маань өнгөрсөн оныхоо мөн үеэс 0.9%-аар бол одоо буурсан үзүүлэлттэй. Мөн зарлагыг одоо ингээд бүтцээр нь харуулсан байна. Зарлагын тухайд бол одоо цалин үлс дээр бол 51.3%-ийг бол одоо нийт зарлагын 51.3%-ийг бол одоо цалин үлс эзэлж байна гэж харагдаж байна. За хэрэглээний бараа үйлчилгээний үнийн индексийн тухайд бол энэ сарын үнийн индекс бол 99.5 буюу 0.5 хувиар бол одоо өмнөх сартай харьцуулахад буурсан байгаа. За энэ бол голлох нөлөөлж байгаа үнийн өөрчлөлт нь юу юм бэ гэхээр одоо хүнсний бараа согтууруулах бус ундааны бүлгийн дүн маань 97.8 болж одоо буурсантайгаар холбоотойгоор хэрэглээний үнийн инфляцийн түвшин бол буурсан байна. За өнгөрсөн оны 12 сартай харьцуулах юм бол 4.7% өсөлттэйгээр инфляцийн түвшин танилцуулагдаж байна. За хөдөө аж ахуйн салбар маань бас манай аймгийн голлох тэргүүлэх салбаруудын нэг байгаа. За нийт бол ер нь 11.8 мянган гад бол тариалтыг хийсэн. Тариалтын мэдээ бол одоо эцэлэгдэж 8 сараар бол одоо эцэлэгдэж гарсан байгаа. За энд бол үр тарианы тариалтыг бол одоо харуулж байна. Нийтдээ бол одоо 9235.1 гад бол одоо манай аймаг үр тариалтыг бол хийсэн байна. За өнгөрсөн оноос бол 2 дахин илүү өсөх хандлагатайгаар тариалт маань бол хийгдсэн. За ургац хураалтын тухайд бол одоо аймгийн хэмжээнд 7748.4 тонн бол үр тариаг одоогийн байдлаар хурааж авсан байгаа. За 2389.9 тонн төмөс, 2675.3 тонн хүнсний ногоо, 80 тонн техникийн ургамал зэрийг бол одоо хурааж авсан мэдээтэйгээр мэдээлэгдэж байна. За төлөв ажилтны тухайд бол оны эхийн 88% буюу 1101.8 мянган их мал бол төлөлсөн байгаа. Гарсан төлөв 98.3% бол одоо боожж байгаа. За тэгээд энийг одоо өнгөрсөн оны мөн үетэй харьцуулах юм бол боожлтын хувь 9.3 пунктээр их байгаа. За төлөвийн хоригдол бол одоо 5.3 дахин одоо буурсан үзүүлэлт байгаа. Энэ одоо 3 дахь улирлын байдлаар бол төлөвийн хоригдол 18.2 мянган одоо төлөвийн хоригдол бол одоо гарсан байгаа. Аймгийн статистикийн хэлцээс бол одоо статистик хөгжилт хөтлөх хүч гэдэг сарын аяныг бол зохион байгуулж байгаа. За энэ аян маань бол одоо 10 сарын 11-ээс 11 сарын 11-ний хүртэлх хугацаанд бол үргэлжлэнэ. За энэ аянаа бол одоо яг статистикийн алба байгууллага үүсч хөгжсөн 93 жилийн зориулаад явуулж байгаа. За энэ аянтайгаа холбогдуулаад бол сүүлийн 10 жилийн үзүүлэлтүүдээр эмтгэж
бэлтгэсэн одоо статистикийн өврийн дэвтрийг бол бэлтгэн одоо аймгийн удирдлагууд одоо нийт хэрэглэгчтэй бол тархаасан. За мөн одоо олон улсын түвшинтэй Монгол улсыг одоо аль эдийн засгийн өсөлт нь ямар түвшинд байна? Одоо аймагуудын хэмжээнд Увс аймгийн өсөлт одоо яг хаана байна гэдгийг харуулсан дотоодын нийт бүтээгдэхүүний тооцоог бол мөн 10 жилийн татамжтайгаар бас сүүлийн 10 жилийг тусгасан юм судалгаануудыг гаргаж бэлтгэж танилцуулсан байгаа. За дээрээс нь бас мөн нийт иргэдтэй хэрэглэгч нартай зориулаад одоо маш олон сургалтуудыг бэлтгэж байгаа. Ихтэй сургуулийн оюутнууд одоо ерөнхий боловсролын сургуулийн ахлах ангийн хүүхдүүдийн дунд бол одоо эссе бичлэгийн уралдааныг энэ аяныхаа нэртэйгээр одоо эссе бичлэгийн уралдааныг зарласан байгаа. За мөн анхан шатнд одоо багийн засаг дарга нар маань одоо яг энэ өрхөн амын мэдээллийг одоо бүрдүүлж байгаа тийм энэ бүрдүүлж байгаа мэдээллүүдийг бол одоо хэрхэн бүрдүүлж байгаа, тэрийг яаж ашиглаж байгаа, яаж хэрэглэж түгээж байгаа юм бэ гэдэг талаар бол одоо уралдааныг багийн засаг дарга нарын дунд бол уралдааныг зарласан байгаа. За тэгээ энэгээр бол одоо яг шилдэг багийн засаг дарга хинбэ гэдгийг бол тодруулах зорилгоор. Тэгээ ер нь бол энэ аяны маань хүрээний одоо зорилго маань бол ер нь бол одоо яг ингээд чанартай сайн цуглуулад ингээд бодтоор цуглуулад ирсэн мэдээллийг одоо хэрэглэгчдэр маань яаж өргөн дэлгэр одоо ашиглах уу, яаж хэрэглээг нэмэгдүүлэх үү гэдэг тал дээр бид бүхэн одоо зорж одоо энэ аяныг явуулж байгаамаа. Азийн хөгжлийн банк 1.2 тэрбум $, санхүүжилт хийнэ. Ерөнхий сайдын хүрэлцэх өнөөдөр Азийн хөгжлийн банкны захирлуудын зөвлөлд Монгол улсыг төлөөлөх гүйцэтгэх захирал Мохаммед Сами Саид тэргүүтээ төлөөлөгчдийг хүлээн авч уулзлаа. Ерөнхий сайдын уулзалтын эхэнд улс орны нийгмийн эдийн засгийн өнөөгийн байдлыг товч танилцуулж Азийн хөгжлийн банктай нэгт хамтран ажиллахаа илэрхийлсэн юм байна. Мөн засгийн газрын 2016-аас 2020 оны үйл ажиллагааны мөрийн хөтөлбөр эдийн засгийг сэргээх хөтөлбөр зэргийг үргэлжлүүлэн зарим чанарыг хадгалах болно гэдгээ мэдгдсэн байна. Улс төрийн нөхцөл байдал тогтвортой байх бөгөөд засгийн газрын бүрэлдэхүүнд л өөрчлөлт оруулж ажлын хариуцлага сахилга батыг бүх шатанд сайжруулахыг зорж байгаагаа ерөнхий сайд хүрэлцэх тэмдэглэлээ. Олон улсын валютын сангийн хөтөлбөрийн хүрээнд Азийн хөгжлийн банк $600 сая зээл олгохоор болж эхний ээлжинд 250 саяын санхүүжилт хийсэнтэй талархал илэрхийллээ. Эх онд мөн Улаанбаатар хотын агаарын чанарыг сайжруулах хөтөлбөрийг хамтран хэрэгжүүлэх бэлтгэл ажлаа хангаж байгаагч тодорхойлсон байна. Цаашид уулуурхайн салбараас олсон орлогоо дэд бүтц хөдөөж явах, газар тариал малаж явах аялал жуулчлалын салбарт зарцуулж эдийн засгаа олон тулгууртай болгохын төлөө ажиллан гэдгээ мөн мэдгдсэн байна. Монгол улсын ерөнхий сайдаар томилогдсонд Азийн хөгжлийн банкны захирлуудын зөвлөлд Монгол улсыг төлөөлөх гүйцэтгэх захирал Мухаммед баяр хүргэж амжилт хүслээ. Азийн хөгжлийн банк 2017-оос 2020 онд $1.2 тэрбум санхүүжилт хийх бөгөөд түншлэлийн стратегийн хүрээнд эдийн засаг, нийгмийн хамгаалал, дэд бүтц, байгаль орчин хөдөөж явах, аялал жуулчлал, сэргээгдэх эрчим хүчний салбарт болон жижиг дунд үйлдвэрлэл, хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хөлбөр эрхлэлтийг дэмжих зэрэг төсөл хөтөлбөр хэрэгжүүлэхээр төлөвлөсөн байна. Экспорт импорт өсчээ. Монгол улс энэ оны эхний 9 сард дэлхийн 150 гаруй улстай худалдаа хийж гадаад худалдааны нийт бараа эргэлт $7.7 тэрбум Америк долларт хүрчээ. Үүнээс экспорт $4.6 тэрбум Америк доллар, импорт $3.1 тэрбум Америк доллар хүрсэн байна. Нийт бараа эргэлтийн хэмжээ өмнөх оны мөн үеэс $1.9 тэрбум Америк доллар, үүнээс экспорт $1.3 тэрбум Америк доллараар, импорт $682.8 сая Америк доллараар тус өссөн байна. Гадаад худалдааны тэнцэл 2016 оны эхний 9 сард $884.4 сая Америк долларын ашигтай гарч байсан бол 2017 оны эхний 9 сард өмнөх оны мөн үеэс $567.7 сая Америк доллараар нэмэгдэж $1.5 тэрбум Америк долларт хүрсэн байна. Экспорт өмнөх оны мөн үеэс $1.3 тэрбум Америк доллараар өсөхөд эрдэс бүтээгдэхүүний экспорт $1.2 тэрбум Америк доллар, үүн дотор нүүрсний экспорт $1.2 тэрбум Америк доллараар өснө нь гол нь нөлөөлсөн байна. Импорт өмнөх оны мөн үеэс $682.8 сая Америк доллараар өсөхөд эрдэс бүтээгдэхүүний импорт $235.1 сая Америк доллар, үүнээс дизелийн түлшин $161.2 сая Америк доллар, автобензин $44.8 сая Америк доллараар, машин механик төхөөрөмж, цахилгаан хэрэгсэл, тэтгэрийн сэлбэг эдэнг $136.8 сая Америк доллараар, тээврийн хэрэгсэл, тэтгэрийн эдэнг $135 сая Америк доллараар, үндсэн төмөрлөг өтгөөр хийсэн зүйлсийнх $82.8 сая Америк доллараар тус өссөн нь гол нь нөлөөлжээ.
айлын хашаанаас гарнат олджээ. Байлдааны хориглолтын зорилт бүхий хоёр ширхэг гарнатыг аюулгүй болгосон талаар онцгой байдлын ерөнхий газраас мэдээллээ. Тодорхойлбол нийслэлийн багнуур дүүргийн 8 дугаар хороонд иргэн эсийн зуны амбарын дотор хоёр ширхэг гарнат байсан байна. Зуны амбарын дотор хоёр ширхэг гарнат байна гэсэн дуудлага өчигдөр 15 цаг 45 минутын үед онцгой байдлын албанд ирсэн байна. Дуудлагын дагуу тус дүүргийн онцгой байдлын хилцээний 1, цагдаагийн хилцээний 5, зэвсэгдүүлэгчдийн жанжин штабын тусгай томилтын тэг 84 дугаар ангийн 5 албан хаагч ажиллаж байлдааны хориглолтын зорилт бүхий гал үүсгэвчгүй П1 загварын хоёр ширхэг гарнат байсныг аюулгүй болгожээ. Залуучуудын дэлхийн арга шалралт тэмцээнд 18 жуудаач задгална. Хорват улсын Загреб хотно жуудаа бүхийн 2017 оны залуучуудын дэлхийн арга шалралт тэмцээн 10 дугаар сарын 17-наас 22-ны өдрүүдэд болно. Тус тэмцээнд манай улсын 18 жуудаач задгалах бөгөөд өнөөдөр Хорват улсыг зорилоо. Багийн бүрэлдэхүүнд эрэгтэй хасаг 55 кг-ийн жинд өнөр болд хасаг 60 кг-ийн жинд амар болд хасаг 60 кг-ийн жинд нэгмэр дөрж хасаг 60 кг-ийн жинд бат төмөр хасаг 73 кг-ийн жинд бат болд хасаг 81 кг-ийн жинд бат үлэг хасаг 90 кг-ийн жинд тэнгис хасаг 100 кг-ийн жинд хангал хасаг 100 кг-ийн жинд цэцэн зэнгэл нэмэх 100 кг-ийн жинд лагвдорч нар зодуулах юм байна. Харин нэмэгтэй багийн бүрэлдэхүүнд хасаг 48 кг-ийн жинд хорлоо хасаг 52 кг-ийн жинд мөнгө жаргал хасаг 52 кг-ийн жинд хорлоод хасаг 57 кг-ийн жинд алтан цэцэг хасаг 57 кг-ийн жинд инхрийлэн хасаг 63 кг-ийн жинд даваасрын хасаг 63 кг-ийн жинд саруул хасаг 70 кг-ийн жинд оюун гэрэл нар Монгол улсаа төлөөлн тус тэмцээнд зодуулах юм байна. Гамшигын эрсдлийг бууруулах олон улсын өдөр дахиад байна. Нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий ассамблеийн шийдвэрийн дагуу 1989 оноос эхлэн дэлхийн нийтээр гамшигын эрсдлийг бууруулах олон улсын өдрийг жил бүрийн 10 дугаар сарын 13-ны өдөр тэмдэглэж ирсэн уламжлалтай. Гамшигын эрсдлийг бууруулахад иргэд олон нийтийн оролцоог хангах, олон нийтийг аюулгүй амьдрах ухаанд сургаж, дадлагжуулах, гамшигын эрсдлийг бууруулах ач холбогдлыг хөөхөд залуус таниулан мэдүүлэхэд дэлхийн улс орнууд нэгэн зорилго урьд төвшүүлэн ажилладаг. Энэ жилийн хувьд нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий ассамблеас гамшигт нэрвэсдийн тоог 2030 он гэхэд бодитоор бууруулын урьд дэвшүүлээд байгаа бөгөөд олон нийтийг аюулгүй амьдрах арга ухаанд сургаж дадлагжуулах, гамшигын эрсдлийг бууруулах ач холбогдлыг хөөхөд залуус танин мэдүүлэх зорилготой юм. Энэ өдрийг тохиолдуулан онцгой байдлын ерөнхий газраас төв орнуудын онцгой байдлын анги байгууллагын хүрээнд гамшигаас урьдчилан сэргийлэх чиглэлээр иргэд олон нийтийн дунд хичээл сургалт дадлгуудыг жилийн туршид зохион байгуулах юм байна. Дараагийн мэдээ Монгол банк сангийн яам санхүүгийн зохицуулах хороо боловсрол соёлын шинжилгээ ухааны яамнаас хамтран хэрэгжүүлж байгаа санхүүгийн боловсрол аян манай аймагт нээлттэй хийлээ. Тус аян энэ сарын 2-оос 12 дугаар сарын 31-ний өдрийг хүртэл үргэлжлэх юм байна. Иргэн баян бол улс баян хэмээх үг байдаг. Тэгвэл үндэсний хэмжээнд Монгол банк санхүүгийн боловсрол аяныг санаачлан 3 сарын хугацаанд хэрэгжүүлэхээр болсон бөгөөд манай аймагт тус аяны нээлтийн үйл ажиллагаа боллоо. 2017 оны 10 дугаар сарын 2-оос 12 дугаар сарын 31-нд хүртэл үргэлжлэх тус аяныг боловсрол соёлын шинжилгээ ухаан, спорт яам, сангийн яам, Монгол банк санхүүгийн зохицуулах хороо хамтран олон нийтэд санхүүгийн суурь боловсрол олгох зорилгоор зарлаж байгаа юм байна. Аяны хүрээнд санхүүгийн суурь боловсролын талаарх ойлголтуудыг төсөв санхүүгийн төлөвлөлт, хадгаламж, зээл, хөрөнгө оруулалт, санхүүгийн эрсдлээс хамгаалах, даатгал, тэтгэврийн хуримтлал үүсгэх, нийгмийн даатгал болон татвар санхүүгийн үйлчилгээний тухай гэх мэтчлэн санхүүгийн мэдлэг олгох хөтөлбөрт тусгасан сэдвүүдээр мэдээлэл өгч сургалт уулзалтуудыг зохион байгуулах юм байна. Аяны үр дүнд иргэд санхүүгийн үйлчилгээтэй холбоотой мэдээлэлтэй болсноор аливаа эрсдлээс урьдчилан сэргийлэх, санхүүгийн оновчтой шийдвэр гаргадаг болох, хувийн олон өрхийн санхүүгийн зөв дадлыг хэвшүүлэн хэмээн зорж байгаа юм а. Санхүүгийн боловсрол аянаар дээрх чиглэлийн хүрээнд сургуулийн насныхан залуу үе олон нийт гэсэн ангиллаар мэдээлэл түгээх юм байна. Бид хязгаарлагдвал нөөцөөр хязгааргүй хэрэгцээ хангахыг тэмүүлдэг. Тэгвэл хэрэгцээг бүрэн хангахын тулд хязгаарлагдвал нөөц хөрөнгө мөнгийг зөв зарцуулахтай холбоотой хувь хүний санхүүгийн төлөвлөлт маш чухал байдаг байна. За өнөөдөр бол арилжааны банкуд маань оролцож байна, даатгалын компаниуд оролцож байна. Төрийн сангийн хилтээс, татрын хилтээс гээд санхүүгийн байгууллагууд маань оролцож байна. Өнөөдөр нэг 10-аад байгууллагууд оролцож байна. Аяны гол үр дүн юу вэ? Аяны гол үр дүн бол иргэд санхүүгийн боловсролтой болно, мэдлэгтэй болно. Тэгээд санхүүгийн өрхийн төсөв зохиохоос эхлээд л одоо
өрхийн төсөв зохиол санхүүгийн менежмент зөв зохицуулах. За энэ одоо аянд бол төрийн байгууллагууд мөн арилжааны банкуд, банкуд санхүүгийн байгууллагууд, даатгалын компаниуд зэрэг олон байгууллагууд оролцож байна. За төрийн байгууллагуудаас бол аймгийн татврын гэлцээс орон нутгийн өмчийн газар, санхүүгийн хяналт аудитын алба, гайл татврын хэлцэх хэмжээлийн одоо төрийн одоо санхүүгийн үйлчилгээг иргэдэд хүргэж байгаа энэ байгууллагууд бас мөн оролцож байна. Тэгэхээр энэ аяны хүрээнд бол иргэд хамгийн наацхан өрхийн болон хувь хүнийхээ санхүүгийн одоо үйл ажиллагаа хэрхэн төлөвлөж зохион байгуулах вэ? Аливаа одоо санхүүгийн төсөвтэй холбоотой шийдвэр гаргахдаа ямар мэдээлэлд тулгуурлуул зохистой вэ гэх мэтлэн энгийн зүйлийг бас иргэдэд хүргэхийн зэрэгцээ орон нутгийн болон улсын төсвөөр хийгдэж байгаа хөрөнгө оруулалтын ажлууд олон одоо зүйлийг иргэд одоо түүнд хэрхэн яаж оролцох вэ? Яаж хяналт тавих вэ? Иргэдийн оролцоог төрийн байгууллагууд болон иргэд өөрсдөө хамтран хэрхэн хангах вэ гэсэн олон зүйлийг бас бэлэг мэдээлэл иргэд ийм зорилгоор бол аяны үйл ажиллагаа нэгдэж байна. Тэр манай иргэд бол бас өөрсдийн одоо өрхийн болон хувийн аж ахуйнаас гадна төрийн одоо төсөв санхүүгийн үйл ажиллагаанд хэрхэн хяналт тавьж оролцох талаар бэлэг мэдээлэл авах юм боломжтой юм чухал аян байгаамаа. Ингээд аяны үйл ажиллагаанд идэвхтэй оролцож байгаа байгууллага, төрийн байгууллагууд, хувийн гэрчлийн аж ахуйн нэж иргэд бол нийтдээ ажлын хүн дээр ажиллах гэсэн өрөөё. Нийтийн үйл ажиллагаанд банк санхүүгийн байгууллагаас гадна татврын хилдээс, санхүү төрийн сангийн хилдээс даатгалын компаниуд, гайлын газар, аймгийн орон нутгийн өмчийн газар зэрэг байгууллагууд оролцож олон нийтэд мэдээлэл өглөө. Дараагийн мэдээ Тайван Монголын хамтын ажиллагааны нийгэмлэгийн дарга Хонг Хуан Минг тэргүүтээ төлөөлөгчд Увс аймагт ажиллаж байна. Тайваны зочдыг Увс аймгийн засаг дарга Бат Сайхан, засаг даргын хамгийн газрын дарга Бат Жаргал, иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгч Мэгмар Сүрэн, засаг даргын зөвлөх Нэм Самбуу, хөрөнгө оруулалт хөгжлийн бодлогын хэлтсийн дарга Батбаяр нарын албаны хүмүүс хүлээн авч уулзлаа. Тайван Монголын хамтын ажиллагааны нийгэмлэгийн дарга Хонг Хуан Минг тэргүүтээ төлөөлөгчд Увс аймагт ажиллалаа. Тайваны зочдыг Увс аймгийн засаг дарга Бат Сайхан, засаг даргын хамгийн газрын дарга Бат Жаргал, иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгч Мэгмар Сүрэн, засаг даргын зөвлөх Нэм Самбуу, хөрөнгө оруулалт хөгжлийн бодлого төлөвлөлтийн хэлтсийн дарга Батбаяр нарын албаны хүмүүс хүлээн авч уулзлаа. Сүүлийн 3 жилийн хугацаанд Тайван, Увс аймаг нь хоорондын хамтын ажиллагаагаа улам бэхжүүлсээр байгаа юм. Нэгдсэн эмнэлэгт Тайваны хөрөнгө оруулалтаар гемодиализийн аппарат, тоног төхөөрөмж соёлуулснаас гадна бизнесийн тал дээр томоохон өөрчлөлт болон ахиц гарцаар байна. Саяхан Тайваны Тайен биотехнологийн компани Увс аймгийн засаг даргатай чацарганы тос болон жамцад ав судалтан авах зөвшөөрлийн бичигт гар үсэг зурсан. Тайваны засгийн газрын Улаанбаатар хот дэх төлөөлөгч нь Монгол улстай Увс аймгийг хамтран ажиллахад хамгийн найрсаг бөгөөд чухал ач холбогдолтой аймаг гэж үздэг энэ үеэр илэрхийлсэн юм. Тайван Монголын хамтын ажиллагааны нийгэмлэгийн дарга Хонг Хуан Мингийн дагалд нь Хонконгийн хөрөнгө оруулалттай Тайван дахь компани менежер Лю Ингшва, Тайваны технологийн компани захирал Хуанг Шичэ, Швейцарын банкны Тайван дахь салбарын дарга Чин Минг Чинар хүрэлцэн ирсэн байна. Энэ удаа төлөөлөн ирсэн баг нь чацарганы тосыг Тайванд борлуулахад урьдчилан бэлтгэх, жамцад авсыг Тайванд борлуулахад урьдчилан бэлтгэх, чацарганы билог шинээр үйлдвэрлэж эхлэх, чацарганы навчтай цайг шинээр үйлдвэрлэх, хоньны мах бүтээгдэхүүнийг Тайванд борлуулах, хөдөлмжинд ногоод тарж оргуулах, Тайваны эрүүл мэндийн яамнаас Увс аймагт хандивсан тоног төхөөрөмжийг зөөвөрлөх, Увс аймаг Монголыг төлөөлөн Тайванд зохион байгуулагдах, дэлхийн цэцгийн үзэсгэлэнд оролцох зэрэг хамтын ажиллагаагаа хамтран төлөвлөх зорилготой бөгөөд ингэснээр хоёр талын хамтын ажиллагаа улам бэхжиж олон салбарт хамтарч ажиллах эхлэл болох юм а.